Хамтдаа гидснийг гөрүүлзэх хөдөлгөөнд дэмжиж, гидэс цэгэрлэх маш энгийн орцтой амттай салат хийцгээе. Бидэнд ердөө хүрэн манжинд луван, өргөс тэмэх, алим, сонгон байхад салат маань бэлэн болно. Хүрэн манжингаа чанж болгоод үргчээр үрнэ. Хүрэн манжин нь гидсийг маш сайн цэвэрлдэг гэдгийг та бүхэн мэдэх бах. Үүнийхээ дараагаар түүхий луван үрээдгийн уртаар хийж болно, эсвэл бүрийн жижиглээд үрчиж болно. За салаатанда гоё жимслэг амт оруулахын тулд алим нэмж өгсөн байгаа. Алим маань витамин С болон эслэгээр баялаг. Бага зэрэг өнгөлөг бодлохын тулд өргөс тэм хийж өгсөн. Амтлагааны хувьд муу адил маш энгийн давспер, оливын тос, лимоны шүүс, нэг хоолны халбаг буюу амны албаг. Хүрэн манжин луван алим маань нэлээд чихэрлэх учраас зөгийн бал нэмэлтээр хийж болно, хийхгүй байсан ч болно. Та бүхэн амтлагаандаа тааруулаад хийгээрэй. За ингээд салаатаа сайдар утгаад ийм болж байна. Мах гурилтай хүн тоолны хажуугаар ингэж итгэхэд маш тохиромжтой. Тавглаа таруулъя гэж бодлоо. Миний хувьд